Тэр өрмөө байгуулсан. Жоохон сүүнээс жоохон өрмөө гарах юм байна. Армаараа угаачихсан сая. Янзээс угаачихсан. Эй. Хөөрхий. Урдаар гурилаа хийнэ. За шүүс хийхгүй. Өөр технологиор зурах гэж байгаа. За жинхэнэ чулуун таримнаас замбан гурил гэж шүү манай эмийг. Энэ миний охин сүү энэ. Заавал сүү гэдэг. За хөөрүүлсэн сүү залгилна тийм ээ ээжээ. Өнөөдөр наадахаа залгилаарай. Залгилаар энэ чинь Жоохон. Үнэний цэвэр сайхан сүү гэж яар энэ байгаа юм даа. Сүү гэмээр сүү юм даа. Ямар нэгэн одоо хуурай сүү мó биш. Энэ бол аяг сайхан. Асал сүү уuna тэгээд. За миний охин очих. Сүү сүү. Өөрийнхөө үнэний сүү шүү дээ. Элчээрийн малын хүнс гэдэг чинь одоо хамгийн зөв юм гэж байна тийм. За. За өрөм. За элсэн чигээр хольсон дараа нь өрмөө хольж гэж байна юм ээ. Янзын да. Ахиухан зуураад энэ жушмаануудад нэг нэг байруулж. Аа янз. Энэ чигээс өрмөөр нь бараг зуурна шүү дээ. Тэгсэн байхад чи яах вэ дээ. Янзын да. Энэ яг урдын чи ингээд өрмөн энтнээс бултаагаал ингээд хуурай ингээд яаж байгаа ингээд дардаг, дараад уудаг байх. Аягандаа ингээд. Тэгээ нуураа гурилтай. Тэгээд ингээд цайгаа уугаад тэгэхээр энэ тэндээс нь өрмөн бултаагаал долоогоо тэг. Тэр үе тэгж хөгшчүүл зоголдог байсан шүү дээ. За бол атглаа. Хамгийн зөв хоол шүү дээ тийм ээ ээж энэ чинь одоо цул аминд юм уу? Энэ ч хүртэл яриад байна шүү дээ. Замбаа бол маш одоо хүний биед хэрэгтэй амин дэмтэй дээр нь өрмөөр сүүгээр зуурна гэдэг. За хэн авах вэ? Байх юм шиг шүү дээ. За Томас анаа бас нэг. За анаа нэг хазаж харуулна. За ирэн. Гоё. Гоё юм уу? За дараа өрөм өрөм гоё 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 өрөм шиг. Мама замбаа. Ашлаг өрөм шиг гоё юм хаа байх вэ? Ялангуяа шинэ гэж хэлж. Шууд тогооноос нь аваад хэмээ жаахан өөрүүлсэн чи. Үхрээс арай л өтгөрөөгүй байна. За. Би би. Энэ Би да би ди. За одоо үгүй шүү дээ. Юу идэх юм бэ? Эндээс бас амлаад. Тосоорой. Шүү ингэж гоё явж сурч. Аа та өөрөө. Та өөрөө. Дахиад зурах юм байж та. Үгүй. За. Яасан? Энэ гэртэг цайман зүуд боллоо. Ээ. За цайгаа үз. Ээ. Наа цайгаа кармаа уу. За. Эмээхээ сүү хийж цай. За янз юм амттай замбаа байна. Мм. Өрөм.